асуулт асууя. За төсвийн тогтвортой байдлын тухай хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулаад төсвийн тогтвортой байдлын зөвлөлөө орон тооны байхаар бажиглах чиг юмнуудыг их тодорхой болгоод хуульчилж өгсөн. За энэ дагуу манай зөвлөл байгуулагдсан. Би зөвлөлийг бол харьцангуй боломжтой ажиллаж байна гэж ингэж харж байгаа. Бид илүү сайн ажиллах ёстой. Төсвийн орлогын одоо төвлөрөлт ахиу байгааг дагаад төсвийн зардлын тэлэлт яваад байгаа тухай хэдүүлээ их олон жил ярьж байгаа улсууд аа. Нэг. Хоёрдугаар том төр үргэлгэн төсвийн тухай их ярьж байгаа улсууд аа. Одоо биднүүсийн гол анхаарал хандуулах ёстой зүйл энд байгаа гэж би хараад байгаа. Энэ том төрийг ер нь яаж зохистой төр болгох вэ? Бүтцийн ямар өөрчлөлтүүд хийх ёстой вэ? Тэгж байж тэнд дандаа урсгал төсөв талаан бид онцгой анхаарах ёстой юм аа. Урсгал төсвөө бид тодорхой төвшөнд нь зохистой төвшөнд нь барьж хязгаарлаж чадах юм бол хөгжлийнхөө зүйл рүү жоохон хөрөнгө ахиу гаргах бололцоо бүрдэн орон зай гарах ёстой. Энэ тал руу одоо манай тогтвортой байдлын зөвлөл ямархуу судалгаа шинжилгээнүүд хийж байна вэ? Энэ талаар би нэг тодорхой мэдээлэл авчихмаар байна. Нэг. Хоёр дахь зүйл энэ төсвийн тусгай шаардлагуудыг тогтвортой мөрдөх замаар эдийн засаг нийгэм төсвийн үндсэн үзүүлэлтүүдэн хангаж явах тухай асуудал одоо гол байгаад байгаа л да биднүүсийн. Тэгэхээр эндээс харахаар зэрэг хөгжил рүүгэн чиглэсэн хөрөнгө оруулалтаа бас тодорхой төвшөнд хязгаарлаад байгаа эрхтэн зохицуултууд байна уу гэж би хараад байгаамаа. Энүүнийг ер нь яаж зохистой болгоул зөв байх вэ гэдэг нэг зүйл. Дараагийн нэг зүйл чөлөө төлөвлөлүүд байна. Одоо жишээ нь даатгалын шимтгэлийн 2% мөнгөжүүлж байгаа хэдийгээр хүн болгоод дээр нэрийн дасанд харагдах боловч нэгдэн дүнгээрээ энэ сан дээр төвлөрч явж байгаа. Дээр нь одоо энэ баялагын сангийн тэр хуримтлалын сан этер чи яг ийм байдлаар тодорхой хэмжээний их усврийн чөлөө төлөвлөлтөд харагдаад байгаа. Энүүн яаж энэ эдийн засгийн чөлөөт татаж явуулах вэ? Энүүнд биднүүд ер нь ямхуу байдлаар хандсан зүүн орчин бүрдүүлэх ёстой вэ? Одоо биднүүд зэрэгэл учиргүй менежмент компаниар дамжуулаад батгаад өгөөж хүртдэг болгох гэж яриад байгаа биш. Тэгж чадлагүй 3 жил явчихсан баг. Одоо энүүнийг анхаарах энийг бололцоо боломжоо илүүгэн дайчлах талын ямыг би За инквайри дарга 5-8-ны микрофон бачаалагч шинэ асуултанд хариулъя. За хариулт маань хугацаатай баг тий. Хугацаатай учраас би болохоор асуултанд тавьж хариулах хичээе. За үнэхээр Монгол улсын 20 онд баталсан алсын хараа 2050 болон дунд хугацааны бичиг баримтуудад төсвийн одоо илүү оновчтой бодлого төлөвлөх, эдийн засгаа төрөлжүүлэх, төсвийн тэлэлтгүй байх, мөчлөг дагсан бодлоготой байх гэсэн энэ зорилтууд бол байгаа. Харамсалтай нь бид бол нөө 20 оны хавар баталсан хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай илүү сайн эргэж харж ах хэрэгтэй юм шиг байна. Энэ хуулиар бол бид Монгол улс 5 жилийн төлөвлөгөөтэй болсон. 20 оны хавар улсын хурлаас 5 жилийн төлөвлөгөө баталсан. Тэгэхээр бусад баталж байгаа улсын хурлаас баталж байгаа бичиг баримтуудаа бид яг нөгөө алсын хараа болон дунд хугацааны хөгжлийн бодлогын бичиг баримтуудаа нэгт уялдуулах хэрэгтэй болоо гэж үзэж байгаа. Өнгөрсөн онд улсын хурлд одоо сонгуульд оролцсон улс төрийн намын өмөрийн хөтөлбөрт ч гэсэн бүгдээр одоо төсвийн зарлагын тэлэлтийг багасгах, төсвийн алдагдлыг бууруулна гэсэн эдгээр зорилтууд байсан. Тэгэхээр энэ төсвийн тухай хууль болон хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль заасан бодлогын бичиг баримтуудын хоорондын уялдааг хангах гэдэг асуудалд их чухал анхаарах хэрэгтэй болоо гэж бодож байгаа. Энэ тал дээр хууль тогтоомжийн тухай хуулийн тодорхой залтаа ч гэсэн манай их хурлын гишүүд сайн анхаарч үзэх хэрэгтэй болоо гэж бодож байна. Тухайлбал төсвийн тухай хууль бүхэл хуулиуд маань, төсвийн хүрээний мэдээлэл бүх хуулиуд маань хууль тогтоомжийн тухай хуулинд хамрахгүйгээр орж иж байгаа учраас бас энэ бичиг баримтуудын бодлогын уялдааны тал дээр сул тал байна уу гэж үзэж байна. За гишүүний асуусан нөгөө хөрөнгө оруулалтын чухал төслүүдээ хэрхэн сонгох вэ? Энийг яаж оновчтой зөв хөрөнгө оруулалтаа явах вэ гэдэг дээр цаг байгаа учраас би ганцхан зүйл хэлье. Төсвийн тухай хуулийн 28 дугаар зүйлээр бид одоо улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн төлөвлөлтийг зохицуулж байна. 28 дугаар зүйлд 28 дугаар зүйлийн 3-т одоо төслөө бид нэр хэрхэн сонгох вэ? Юуг харгалзуу үзэх вэ гэдэг ингээд 12 зүйлийг заасан байна. Энэ дотор
төслийг сонгохдоо эдийн засгийн ашиг хөрөнгө оруулалтыг өгж тооцож үзнэ гэдэг ингээ хоёр залт хэлсэн байна. Энэ бол яг эдийн засгийн агуулгаар бол нөгөө return of investment, нөгөө нь cost benefit analysis гэсэн үг. Тэгэхээр хоёрхан аргачлалаар төслийн ач холбогдлыг сонгоно гэдэг бол хангалтгүй. Тэгэхээр чухам яаж сонгох вэ гэдэг дээр одоо цаашдаа илүү нарийн анхаарах хэрэгтэй баг. Энэ дээр одоо сангийн амьдар боловсруулагдж байгаа улсын хөрөнгө оруулалтын хуулиар нас нь эхлээд төслийг сонгохдоо яг чухам аль төсөл хөтөлбөр маань илүү улс орны эдийн засгт илүү үр өгөөжтэй байх вэ гэдгийг сонгохын аргачлалуудаа бас маш тодорхой болох ёстой болоо гэж бодож байгаа. За баярлалаа. Бачаалагч нь тодруулъя. Үгүй хэдүүлээ одоо юу ямар байна л да. Зохистой бүтцийн тухай тэрнийг дагсан зардлын тухай ойлгох байхгүй. Тэрүүн дээр та хэд маань ямархуу байдлаар тэмтэрх юм бэ? Энийг ямаа нэг тодорхой болгож ажиллаач. Ингүүл бид хэдэд жоохон боломж гарах юм л гэж би энэ талаас нь хараад байгаамаа гэж. Та хэдийн маань дараагийн нэг том чигүүрэг бол энэ төсвийн хүрээний мэдэгдлээс өмнө улс орны эдийн засаг нийгмийн төсөөллийг гаргаж танилцуулах ёстой. Тэгэхээр би юу гэж хэлэх гэж байна гэхээр энэ намар хаврын чуулганы хугацаанд дандамаа энэ мэрэгжлийн байнгын хороо гэдэг төсвийн байнгын хорооныхон гишүүдэд нэг 2 удаа ч юм уу мэдээлэлээр хангадаг, мэдлэг олгодог чиглэлийн юм хийхгүй бол та хэдийн бодоод байгаа юм энд орж ирээд анзаарагдахгүй гэдэг юм уу авагдахгүй өрчгөөд болж ихгүй юм аа. Хамтарч энэ улс орны эдийн засаг нийгмийг урагшны явуулъя, төсвийн зохистой За хариулъя. 5-8 inquiry дарга. Одоо би саяхан тийм гишүүний сая Дөрөв хариулах юм уу? гишүүний сая хэлсэн санал нэг байна. Бид цаашдаа ийм ажиллагаа зохион байгуулъя гэж бодчих. За За 4-8 нэмчээ. За гишүүний асуултанд зарим тодруулгыг өгье. Түрүүн хэлсэн яг энэ төсвийн урсгал зардлын Нэрээ хэлээ. дэлгэр сайхан төсвийн тогтвортой байдлын зөвлөлийн гишүүн уучлаарай. За бид нар яг түрүүний даргын хэлсэн, инхээр даргын хэлсэн дотор бид нар яг энэ төсвийн тэлэлт хувьд урсгал зардлыг тодорхой хувиар бууруулах, төсвийн нийт зардлыг 30-аас доош хувьд хүргэх чиглэлийг барих нь зүйтэй гэж үзэж байгаа. Хоёрдугаарт нь төсвийн доктортой байдлын тусгай шаардлагуудыг бид нэр өөрчлөхийн эсрэг байр суурьтай байсан бөгөөд өмнөх тусгай шаардлагыг нь хэрэгжүүлээд явах нь зүйтэй гэж үзэж байгаа. Үүнээс гадна бидний хувьд энэ баялагын сан дээр гол өгöd байгаа бидний тайландаа өгсөн зөвлөмж бол яг өнөөдрийн байдлаар 3 санг хуваагаад дээрэс нь тэр яамдууд тэр баялагын сангийг удирдах одоогийн баялагын сангийн хуулийн зохицуултнууд хараахан дутагдaltaй зохицуулт юм байна. Тийм учраас энэхүү баялагын сангийн За Алтан гишүүн асуултаас.